Эрхэм үзэгч та бүдийнхээ энэ өдрийн амгалан айлтгая. Гүндүгүй яриа нэвтрүүлгийнхээ шинэхэн дугаарыг та бүхэндээ өргөн барьж байна. За ингээд өнөөдөр манай нэвтрүүлгийн хамарт Дорнод аймгийн Дашбалбар сумын харайт өх Монгол улсын зан Доржин анар морилон саатаад байна. Заан сайхан намарч байна уу? Сайхан таа сайхан намарч байна. За өдөө нутгаараа явж байгаад ирлээ гэж байна. Нутаг орон сайхан байна уу? Сайхан байна. Зургмал дарган давтаа. Дарган сайхан байна. Таны ажил төрүүлээ. Сайн байна. За өнөө жилийн одоо наадам сайхан боллоо. Наадмаас хойш ер нь бэлтгэл сургуультай хэдүүгээр оров. Өнөө жил ер нь давгүй орсон шүү 8 сар гээд. 8 сар гаргаад ер нь бэлтгэл сургуультаа. Эртхэн ороод. Дорнод аймгийн Дашбалбар сум гэдэг чинь одоо Монгол орны зүүн зах хязгаарын зүүн хойгоор хил дамнсан газар байна уу? Тэ одоо Дорнод аймгийн угаас одоо зүүн хойшоо бас 200 км-ийн зайд. Хилийн зоон төрлөө шүү. Дорнод аймагч одоо бас барга бурайд үзэмчин алах гээд олон ястан угсаатнууд амьдран суудаг. Одоо хилийн зах хязгаарын нутаг танай суманд ер нь ямар ястан угсаатнууд голжлон суудаг үү тийм ээ? Нутгийн ард манай сумын ч одоо ер нь бород бородод хөвчлээ. Манай бородод маань Дашбалбар сум одоо Баяндун сум, Цагааваа сум гэдэг нь хой сум дараа ерөнхийдөө нутгалж байна. Танай аав ээж бол одоо энэ Дорнод аймгийн яг уугуул хүмүүс биш болтой юм шиг байгаа юм тийм ээ. Аав нь хойд шоо өвсгөл чигийн ээж бол бүр баруун талаа алтай чигийн хүн бай таарах гэдэг байна уу? Тий, одоо манай аавыг бол би ер нь бол сайн мэддэггүй. Миний баг нас орсон. Зөв. Тэг яг би ухаан ороход Дорнод аймгийн Дашбалбар сумд өөрөө өсч төрсөн ч одоо тэр нутаг орнд л одоо миний багнаас бүх зүйл одоо уул ус харж төсч өгдөг юм болов уу гэж боддог. Миний нэвтрүүлгээс харж байсан ээж чинь ярьж байгаа харагдчихсан. Миний хүүч одоо 1-р ангиас л бүхийн секцэнд явсан хүн шүү дээ. 8 настай 1-р ангид ороод гэж тэгж байсан. Тэгээ өөрөө чинь нэг ярилцлагыг уншиж байхад одоо манай суманд цэргийн начин Мөнх Шаргал гэдэг багш ирээд одоо тэр багшийнхаа шав болж исэн гэж байсан. Одоо 1-р ангиас бүхийн секцэнд явж эхэллээ гэдэг нь одоо тэр багштайгаа анх одоо бүхийн хичээллэж эхэлсэн байх нь. Тий. 1-р ангид ороод анх бинтэмрийн хичээл ордог юм аа. Тэгээд 2 бүлэгтэй манай ангич байна. Тэгээ бүх бандрингийн хооронд нь барилдуулдаг юм бинтэмрийн хичээл дээр. Тэгэл би барилдаал бүгдийг л давсан юм шиг. Тэгэл ерөөсөө энэ хөвгтийг юм тийм. Дууланд явуулна бүх юм гээд. Тэгээ анх бүхийн секцэнд орж ирсэн. Тэ сургуулийнхаа. Тэгээ аймгийн нач Мөнх Шаргал гэдэг бас их мундаг багш байсан. Одоо хөрхи бурхан болсон л доо. Тийм. Багадаа ер нь тэгээ бүхийн секцэнд явдаг байхдаа тэмцээн уралдаанд аймаг одоо сумруул сурвч байдаг юм уу? Хэр явдаг бай. Анх яаж анхныг бас нэг хөөрхөн бөхөр амжилт гаргаж эхэлж байна. Хамгийн анх 2-р ангита манай суманд нэрмжт үнжит зүтэн гэдэг тэмцээн болсон. Тэгээд тэр барилдаанд 2-т ороод тэгсэн чинь тухайд чинь их л урам аваад одоо анхны тэмцээн шүү дээ. Тэгээд тэр чинь аймаг сумдуудаас хүүхдүүд ирж оролцдог. Бас дажгүйн ачаал үүдэл хөтгөл барилтаа байсан юм шиг. Тэгээд тэнд 2-т ороод тэгээд яадаг юм аа. 3500 төгрөг өгдөг шагналт нь. Тий. Бичэнтэй. Тэгээд тухайд тэр 3500 төгрөгөөр баахан цагаан самраа мал хөдөөдөг ах чигч нар байгаа л. Явуулж ирсэн. Тэгж л анх одоо бас нэг бүхийн дивжэнд нэг амжилт маягийн үзүүлж эхэлж байсан тийм ээ. Тэгээд ерөнхийдөө дуртай болж байгаа юм л да. Тэнд нэг 2 дорчгоорчноос танаа Дорнод аймагчин бол одоо хуучиндаа ялангуяа энэ 20-р зууны дунд үе төвнөөс өмнө ихэнх хагастай бол их мундаг одоо арслан заануудтай одоо төрийн наадмын түрүү зүр төрж барилж байсан том бөхчүүд их олон байсан юм билий. Одоо арай сүүл рүүгээ бол одоо жаахан сөвтөрдөө байна. Тэгээд ер нь энэ сайхан бүх сайтай газар өссөн гэдэг чинь тухайн тэр нутаг орны том бөхчүүдийн домог хуучаараа тэрийг одоо багадаа бас их сонсч юу?
Яг сонсч л өссөн л дөө. Тэгээд одоо манай дээдлийн намайг ч одоо хүүхэд байх чинь одоо манай энэ начин цогцол дурж ах маань ганц өхнөч. Тэгээд энэ хатан боо, талын боо гэдэг ах トゥ нар Арслан аймаг Арслан цолтой. Тэгээд энэ аймаг орон нутагтаа барилдаж исэн ах нарыг одоо сумын наадам дээр ирэл барилдахыг харахад сүртэй хүмүүс гэдэг. Яаж ингэж ийм болчдөг юм хүмүүс ч. Хэл том үедээ том хүмүүс л санагдаж ирсэн. Тэрнээс яг тэгж бид нар ч одоо яг тэр суманд огч нэг айхтар тэр том хөгчүүдийн бас нэг хууч яриаг тэр ярих хүмүүс бас их цөөхөн байсан л да. Хомс байж. Тий. Би өөрөө бас их бүгд дуртай байсан юм шиг. Тэгэл сумын наадам дээр энэ тэр ер нь бүх тартал ер нь суушоо тэр сумын стадионы үзэгчтэй суудал дээр. Тий. 2 өдөр бол яс суудаг. Хараал байж. Тэгээд дуустал уцдаг тийм хөгтөс. Тэр танах ч одоо хөдөөнөөс анх хот руу нүүж орж ирсэн юм уу? Одоо сургууль соёлоо төгсөөд оюутан болоод орж ирсэн юм уу? Энэ ширэг багш нар ер нь анх ирсэн гэдгийг мэлж хот орж ирээд ер нь яаж одоо ширэг багштайгаа анх одоо очирч байсан юм бэ? Одоо манай дээдлийн ихч бас нэг оюутан болох гээд хотод орж ирсэн. Тэгээ манай жигэр бүлээрээ хотод орж ирээд тэгээ ерөнхийдөө манай ах ихч нар чинь ерөнхийдөө ажил төрөлд гараад оюутан болох нь болоод ингээд хот руу ирэхээр болоод тэгээ нэг би яа игээд секцэн дурмаар нэж. Одоо барилдмаар байна гэдэг. Тэгээ манай ээж дагуулж яваад спортын төв ордноор явж байгаад тэгээ ширх багштай таарсан. Багш намайг хараад хүүхд наашааг би яа. Ер нь гайгүй болно Япон явуулна гэдэг. Тэгээ багштай анх танилцаад. Ширх багштай ер нь ирээд яг цэвэр жодогийн бэлтгэл хийж эхэлсэн үү? Тэгсэн. Жодогийн бэлтгэл олд хамрагдаад тэгээд яг л жодогийн бэлтгэл хийжсэн. Яг багш нэг наадмын бэлтгэл давж гарахтаа бас нэг зодог шууд хөмсүүлнэ. Тийм л. Тэгээ ер нь эхлэл гүйлгдэг юм байсан. Тэгээд ер нь Япон явсан нэг зам нь яаж нэгдэжээ. Японд очиод яг хэдэн жил болоод ирэв? Японд одоо нэг 3 жил шахуу болоод ирсэн. Тэгээд багш ч одоо Япон хорлоо гэл гинтл. Тий. Тэгээд тэнд ч одоо жудогоор барилдаад хажуугаар сурна. Тэгэл тохойч бас нэг 15 6-тай 16 настай нөхөр нэлээ хөөртэй л явах болол тэгэл манай гэрийнхэн ч гэсэн сүуд мэд болол биш одоо айлын баг нь тий тээж мэд чинь бас л ер нь аваа явахд л ясл чанга хүндэл байсан юм шиг л багыгаа тэгээ явуулцдаг байна. Хүний газар тий тэр нь бол хөдөөнөөс ирээд хотоо сайн мэдэхгүй байж байгаа л тийш явчихж байгаа шүү дээ. Манайх өөрөө нисгэл сургууль. Тэгээд хажуугаар нь жудаа өхийн бэлтгэл хийн бас нэлээд хүнд бэлтгэл хийн. Хүнд бэлтгэл хийн. Тэгээ манай жудаагийн багш маань бас ширүүндүү хүн. Бас цогжнууд нь зодн нас л ер нь нэлээ тэр ахлах сургуулийн багш нартай бас их нэлээ алдартай тийм ширүүн багш байхгүй. Зөв. Тэгээд надад ер нь тэнд очсон их бэлтгэлийн ачаал даах. Мөн хүнтэй бас нэг зөв боловсон харьцах бие авч явах тиймэрхүү бас чадруудыг нэлээд том бас сургамжлсан. Би их баярлж явдаг юм багштай. Багштай. Ачаал дааж, үг дааж тийм ээ. Тий. Юмыг л сурсан байх юм. Өдрийн 3 бэлтгэл хийн. Хичээлтэй өдрөө 2 бэлтгэл хийн. Өглөө өдөөс хойш. Тэгээд амралтын өдрөө 3 бэлтгэл хийдэг. Тэнд байхад тэр ахлах сургуулиудын тэмцээн уралдаанд хэр ордог вэ? Тий, яг давгүй тэгээд тэр юуныхаа тэр можийн аврагт нэг 2 3 төрүүлсэн. Тий, тэгээд бас нэг их сайн байгаа жилээ улсын авт орох хэрэг аваад. За. Тэгээд тэр өмнө жилийнх нь улсын авт мөнгө хөрлийн тэр авсан. Тэр нөхдүүд ер нь гайгүй хожоод ирсэн. Ер нь дээш өцдөг хүмүүс. Тэгээд тэр жил уул сайн байна гэдэг бас нэг медаль авч байгаа юм байна шүү дээ.
ингээ бэлтгэл хийжсэн яг тэр хойд нөө цунами болоод бүх юмнууд ингээ хойшлогдсон байхгүй. Аа за. Тий. Тэ ерөөсөө нэг төгсөх болол ирсэн. Тэ улсын аврагд орж чадаагүй юм уу тэр гэж лээ. Тий, орог. Оо харамсалтай тийм. Тэрнээс өөрөөр нь улсын аврагыг ирэх авсан уу? Багийн улсын аврагд орж ирсэн манай багаараа. Аа. Ер нь багийн тэмцээнд их болт юм л да. Аа зөв. Хувийн гэхээс илүү 6 хүнтэй, тэгээ 5 барилд нэг нь замимыг ингэ суудаг. Тэр клубээс тэр багт орно гэдэг чинь өөр их том юу. Эхний тавд. Тэгээ Японоос яг хэдэн сард ирсэн бэ? Ирээд одоо ямар бэлтгэл рүү орж ив? Японоос хавраар ирсэн юм аа. Хавар ирээд залуучуудын дэлхийн авто явна гэдэг ирсэн. Жодоор. Тэгээ яг нэг зардал мөнгө төгрөг болохгүй тэгээд явж чадаагүй дэлхийн авто. Тэгээ ирээд оюутны улсын авто ороод тэнд төрүүлээд тэгээ шир багш чи ер нь одоо яа эн чинь нэ бай. Наад тус тэнд дээцрүүлийн урилгууд ирсэн байсан байгаа зөв. Дээцрүүлийн урилга ирсэн тэгээд. Буцуу яах вэ гэж утсан багш ер нь чи энэ доороо би чамайг бас яа янз хойдолд оруулаад нэг цалин мөнгө болгох чи одоо очих юм бол өмсний бүх бас ер нь оройтч шүү гэд. Тэгээ ер нь үлдсэн. Тэгээ одоо багш чи онц хойдолд оруулаад тэгээд жодоогоороч ер нь гайгүй барилдаад улсын аврагт энэ төр төрүүлээд ерөнхийдөө бас нэг болох юм байна. Гадагшаа төвчөнд явж үзье бас нэг. Шигшээ багт ингээд нэг бас нэг 2 жил бас цалин мөнгөтэй бас байсан. Гадагшаа тэмцээнд хэр явсан бэ? Тэмцээнд бол айхтар явж чадаагүй. Тэгээд тухайд чи манай чинь одоо авраг төвшин баяр авраг маань. Одоо энэ хасцууд Тэмүүлах. Тэмүүлахын нийт ч бас их бэстэй бид чинь яг тэгээд явах нөхөлдөхгүй юм чи. Аврагын жин таарч харж нь хэлцээ багт тий. Тэгээд тэр хүний хэмжээнд барилж чадахгүй юм ч угсаа. Тэгээд ингээд онцны хөрөг гал төлөх орсон доо. 12 оноос хойш. Үндэсний бүхийг бол одоо энэ зоригт начин дээр нэлээд хийсэн юм уу? Тэ яг оо тэр тэмцээн оролдоонд нэг явахгүй болоод тэгээд сэрик одоо манай нэг үеийн залуучууд маань бас үндэсний хөр бэлтгэл хийх яа гээд халдрын спорт хот дээр бэлтгэл хийх зорилт начин дээр бас бэлтгэл сургалтаа хийдэг гэсэн. Тэр чи одоо яг хэдэн оны үеэс эхэлж яг үндэс рүү тэгж түлхүү орсон гэсэн үг юм. За 12-ны спорт кадр төрүүлээ. За нэг 13 4 оноос юм уу та. Тий. Тэр үндэсний бүхөр одоо тухайн үед тэр харцаг улсныхоо дараа билүү, начин улсныхоо дараа билүү нэг хэвлэл төгсөн ярилцлагыг уншиж байхад энэ Дорнод аймгийн Чулуун хороот суманд очиж нэг барилдаад нэг хөдөөний нэг ах хүүтэй барилдаад тэгээд бас нэг яасан юм дэ одоо ходоо бодоход би тэр ахыг л давуулцдаг байсан юм билээ гэж нэг ярьсан байсны чинь нэг санаад байхын тэр ер нь юу болж байсан юм бэ? Миний бараг анхны сумын натан баггүй юу? За. Тэгээд Дорнод аймгийн Чулуун хороот сум маань юу? Монголын хамгийн зүүн аймгийн зүүн захын сум баггүй юу? Тэгээд барилдаад ахуй бас начин залтаа нэлээд олон жил ингээд барилдсан юм. Ер нь жоохон харимл байгтай болцсон. За. Тий. Тэгээд би ч дөнгөж гарч залуу юм чи. Тэгээд барилдаад би ч одоо тэр бэлтгэл сайтын настаа унтаа таарсан. Бараг л басах мэхтэл барилдаж байгаа шүү дээ ер нь. Тэгсэн чинь харуу дахимтчдаг байхгүй нүг. Харуу дахимдаад хард гараад миний өвдгөлөөс босддаг байхгүй. Би ч мэдчихэм чи ах мэдээгүй. Тэр нь бас босч ирээд хайцээ. Давцээ. Тэгсэн чинь нөгөө хүмүүс ч анзаарцсан унчлаа штэ барьчлаа штэ гээд. Тэг яг хоо тэр чигээр ингээд яац. Наадмтай дуусчих. Тэгээ сүлд бодоход ахаас тэр сумын начин цолтой бүхсэн юм аа. За. Тий. Тэгээ бодоход тэр хүмүүс бас сумын зам болох гэж бас олон жил ингээд тэр сум орон нутагтаа бас сайхан барилцсан байгаа шүү дээ. Тэгээ шүү дээ. Нутгийн олноо баясгаад байж идэг хүн байгаа тийм. Тухайд би өөрөө бас цолгүй залуух. Бас нэг сумын зам болчих гээд байдаг. Нэг тиймэрхүү үе байсан юм чи. Тэгээ сүлд бодоход ахад нэг бас
Тэгээд нэг тийм бодлонтой барилдаа болсон юм чинь 5 гिचдэг байжтэй гэд дараа бодчихсон. Тэгээ ах зайл бол сумын зам бол чадаа болоо гэж юм. Гүүхаа. Гүүхсэн. Тэгээ өөрөө сумын зам болж исэн юм уу тийм? Тий. Тэгээд анхны яажсэн юм аа. Тэгээд би сумын начин болж исэн төрүүлээд. Тэнд үү? Тий. Тэрнээс жоохон бодлоотой барилдаа мөсөн гээд сумын начин өгсөн шиг. Тэгээ ахад зааны нүгөө. Тэгээд ахад өгөөгүй. Ахыг төрүүлэх юм бол зам болгох чинь гэсэн хэлээ л дээ. За. Тий. Тэгээд намайг төрүүлэх юм бол яг 32 л бүх барилцсан билээ. Цөөхөлцөө. Тий. Тэгээд яг тэр чинь 5 даваал начин л болж байгаа. Тэгээд ахыг яг төрүүлчихвэл олон жил барилцсан. Зам цал өгчих гэжсэн. Тухай чинь жоохон хүүхдч байсан. Өөрөө ч гэсэн бас нэг сумын ч гэсэн цал авчихсан гэж бодож байсан. Тэгээд тэр жилээ бас Ташаалуур сумдаа очиж төрүүлээд албасны зам болчихсон да. 12 онд үлээ аймгийнхаа баяр наадамд очиж одоо 5 аймгийн начин болсон байдаг шүү дээ тийм ээ. Тий. Одоо л энэ хүмүүс ярьж байгаа нь за анар заан чи ерөн тэгээд дорндын наадамд бараг ганцаараа очиж ганцаараа сууж байгаа начин болцсон юм лээ л гэж ярих юм билий. Тэр ер нь ямар наадам болж яваа? Яа тэр 11 онд тэгээд яг ингээ явчихж байгаа. Тэр ах махуутай тэгэл үзээ. Явчихж байгаа. Тэгээд юунд 12 онд бас хойчоо сумдаар ингэж барилдаж яваад аса ганц 2 сум төрүүлээд 3 сум төрүүлээд тэгээ аймгийн наадамд очно. Тэгээ чи аймгийн цол молч нь бас л хол санагдчихсан юм чи. Тэгээ аймгийн наадамд очигээд тэр хойд нэг сумдаасаа найзтайгаас мотоцикл таймер гараад авах тийм ба. Ас хонон юм яваад бас аймаг гардаг юм тэр чис. Хол юм биш тий. Хол тий. Тэгээ нэг хэд мотоциклтэй. Тухайд чинь одоо нөгөө нэг сум орон нутагт сурж нэг ангисэн нэг найз нөхдүүдтэйгээ л зүг очиж байгаа. Таньж мэддэгч бүх байхгүй юм чи. Тэг аймагт. Тэгээ яг хоо тэгж явсаар хагаад 3 дээр 5 дээр тунаал аймаг нэж болсон. Хинтэй барилцсан. 4 дээр одоо манай аймаг начин нэм сайхан шүхрэ. Нэм сайхантай 4 дээр барилдаад 5 дээр одоо мөнгө сөрөгдөд одоо манай аймгийн харцах өмсөд өгдөг. Тий өмсдөг. Тэр ахтайгаа тунаад. Тэгээд би гараад барилдаад өөрсөн чинь тэгж байна ах. За туган дээр очино. Цаашаа дэвэд явахад ойрхон. Туган дээр очиж чамайг заанал гэж байна. Тий. Төгнөө юм чамаа заанаа гэж дагууллаа л. За ах чи бас сумд бас нэг 7-8 төрөлцсөн бас нэлээ. Юу хийсэн шүү? Зартаа болцсон байсан уу? Ер нь аймаг орон нутагт болсон барилдаанд ер нь нэг сайн барилждаг. Тунжин гэдэг чинь бас сайн байгаа л тунж байгаа л та. Тийм баг. Тий. Тэн биш дагаал явлаа тэгэл. Барьцгүй хүмүүрээгөө зоогоол тэгэл тавсан тэгэл. Тэгж ер нь бас өнцөгт их дурлсаж хүмүүс чинь шуугаал хүүваа гэл бас ингэдэг. Төгний өмнө очиж зоон гэхээр яасан нэрэл зоолох юм бодоод явжээ үз чи хараа гэж бодоод шарлахад явжээ. Үгүй ч яадаг юм бэл гэж. Манай хүн ер нь жоох сэтгэлийн тийм өөрлөлт юм баггүй. За. Ер нь тийм ирэмгүй их гойч барилдаг юм шүү дээ манай. Тий уран барилдаантай тийм ээ. Хаяа нэг бүхэн өргөнд ирэхээр бас шуугуул шүү тий. Ер нь одоо хөдөөнөл байдаг юм уу? Тий орон нутагт ааж амьдэрдэг. Их гой барилддаг хүн шүү дээ. Ирэмгүй бас нэг сансан бодсон юм хийгээд тултал үзээдэг яадаг. Тэг чин би ч бас нэг 18 ёстой. Ах чинь бас нэг 24 5 бас нэг идэв дээрэл явчихсан. Жагсцсан л гэсэн юм тий. Тэгээ хин дунсны дараа нь хинд өвөр хангаан Бацайхан одоо энэ жил болтог Бацайхан арсланд. Энэ жилийн аймаг арснаа. Тий. Гараал нөө ганцхан суулаад ташна авсан. Би ч жоох хандсан байсан. Цолоо баярлалаа. Баярлалаа юм аймаг цол бол мөрөдлийн цол байсан юм чинь. Дараа жил нь яаж барилдсан аймагт? Дараа жил аймагт барилдаагүй. Дараа жил нь болохоор бас нэг энэ оюутны олимпиад өнөр сал их наадамд тэмцээнд яваад амжаагүй. Тэгээ тэрний дараа жил аймагт очиж төрсөн. Арслан болсон наадам маань нэг сайхан яриач. Бас ямар хуу явдал тохиож арслан болж байгаа тийм ээ. Тэгээ яг уу тэр арслан болдог жил ер нь бас нэг төрүүлнэ гэсэн юутэй зорилго тавьсан. Зөв нь болох юм байна. Тэгээд бас нэг аймагт
орон нутагт болж байгаа барилдаа бас аймагуудын бас нэг дундаа болж байгаа барилдаанд ер нь төрүүлээдсэн. Тэгээд төрүүлэх юм да ер нь төрүүлэх асуудал төрүүлэх юм гэж бодод. Тэгээд яг хоо 3 дараа маваад 5 дээр одоо нэг аймагаас Эрхэнбаяр гээд аймаг асалтай тунаад 6 дээр нь Баттар асалтай тунаад. Тэгээд 7 дээр манай Алтан сүх гэдэг нэг аймгийн цаа шиг Алтан сүх гэдэг та мэдгүй. Аймаг төсрийг төрүүлсэн шүү дээ тий. Тий. Хөргөнч төрүүлж исэн мундаг барилдаж исэн шүү дээ. Шиг Алтан сүх хатаа тунж барилдаад. Тэгээд өдөр түрүүнд одоо энэ аймагаас ариун мөр нас тавц төрүүлсэн. Бас сайн бүхчүүдийг цуулсан юм ба штэ тийм ээ. Эднэрийг ер нь яаж хайж яваад хооён барилдаанууд ямар хоо болж исэн. Тэгэл ер нь давхар ачсандаа ер нь ингээд. Ер нь бүгдээ л давхарчлаа гэсэн байна. Тэгэд ерөөсөө улсын наадмын дивжинд гарч үзэж байгаа анхны барилдаан тэр 4 давдаг 15 оны наадам юм уу? Тий. Тэгээ 15 онд чинь за яг аймгийн арслан болцсон хүн чинь мэдээж хэрэг дараагийн шат руугаа бас юм бодлохгүй яах вэ? Би бас нэг улсын цолонд төрөх боломжтой байна гэж одоо мэдээж хэрэг тэр 4 давсан барилдаанаас их урам авсан байх. Тэр наадамд ер нь яаж орж ирж вэ? Тэр 4 давсан наадамд бол ер нь нэг цол молж бодоогүй юм уу? Яг нэг сайхан барилдчээ энэ сайхан том бөхчүүдтэй нэг ямарсан барилдаад үцээд яач игээд. Тэгээд тэр 4 дээр их мавраг хэд. За ер нь чинь бас гайхам биш үү гэдэг. Тэр бэлтгэл сургалтаач сайн хийсэн. Тэгэл тэр жилээч заал танхимын барилдаанд 8 цэцэн толтой хөгжлийн барилдаанд тогтмол шахуу нэг хөвгөрөө өнтер гарч барилдаадсэн. Хоёлаа тэр Эрхмээ аваргыг хайсан нэг барилдааныг ин тарая да. Энэ одоо цэвэрж удаа барилдаан уу? Одоо тийш тий. Тэнгэл одоо шийдэл юм хийхээс аргагүй л. Тийш тий. Одоо аврах чинь дөнгөж авраг болоод 1-2 жил болж ирсэн тийм. Төрүүлнэ гэж яригдчихсэн юм чи. Тий. Тэгэл яг золгоол барилдах юм бол тэгэл хэцүү шүү дээ. Тахаа шүү дээ. Бэргэж яваад унснаас шийдсэн юм хийгээд үзье гээл. Тий. Энийг тэг яас яг одоо яг л энийг хийндэл гэж бодож байгаа шигсэн юм. Ерөөсөө би гараад ерөөсөө хамаагүй юм хийгээ шийдсэн юм гээл барилдчихээ та. Ямар унсан ч надад харамсах байхгүй шүү дээ. Тийм л бодолтой барилдаж байгаа. Тэгээ авраг тэр бос ширхтээ бас нэг ингэдэг нэг сэксрэх маягтай жоох шатсан юм шиг байгаа. Юу гэж юм ер нь авраг. Үгүй юм яриаггүй шүү дээ. Тэгээ яг тарин дээр унчна гэж бодоогүй байж байгаад энэ тэр унчаад нэг жоох яасан баг. Тийм хөл ус. Тэрнээс яалаа хийлээ янз бүрийн ерөөсөө яриаггүй. Тэгээд төс цолоо шүү гээл дахмаа явсан. 4 давсан хүн чинь бас дараагийн даваагаа бодлого байх юм. Мэдээж начны даваанд тулаад ирсэн хүн чинь за намайг хэн авдаг бол яадаг бол гэдэл бодно. Тэгээд 5-ын давааны барилдаан ер нь Ганбаатар гар дамлаад хайж байлаа. Тэр өөр нь ямар хуу болж урамсгал. Тэр яг хоо тэгэд нэг өвөө хэлэхэд бас чамаг ингээд бас яачлаа дэмжих хүмүүс байна. Одоо ингээд дэмжүүлээд гаргах чи. Начин болгох чи гэдэг. Тийм, начин болгох чи гэдэг. Тэгээ би чи ерөөсөө тэрийг сонсол тогтолцсон. Энэ тухайд чи одоо нэг цаг мэг завсралдаг гэсэн. Тэгэл ингээл цагаа харахаар нэг өсөөл 4-5 минут өнгөрцөн байдаг. Одоо намайг ингээл авахар болчлоо гэдэг сэтгэлийн хуралд ингээд автцсан байхгүй. Тэгээ яг ингээд барилдах гал одоо би ч ингээд ачин болчихдог ямар амарх юм бэ гэж бодож байгаа. Шингэл ачин болчихдаг нэг авчдаг. Тэгээд нэг ингээд байжсэн чинь ингээд Ганбаатар гартаа одоо барилдахаас байхгүй. Ганбаатар гарч байгаа авчлаа. Тэгсэн чинь хүн чинь паникт орчдөг. Тэгээ нэг сэтгэл хөөрөлтөөс хүн чинь гинт ингэж доош ингэж сэтгэл санаагаар унаад тэг би Ганбаатар гар дээр бол юу ч хийж чадахгүй байж байгаа л тэг унтсан шүү дээ. Сарватал татуулаад болсон тий. Тэгээд нэг жоохон барилдах гад ингээд байгаад байдаг. Тэгээ нэг цолоо гэдэг нэг өндөр дээр ботсон хүн чинь тийм байхгүй гэдэг. Ер нь анхнаас нь чи зүгээр сайхан барилдсан шүү гэдэг ингээд хорслаад ингээд шийдсэн юм хийгээд ингээд барилдсан бол бас хүн чинь яах гэсэн бас нэг тийм үү юуг л ахгүй. Бас нэг сумаа тавиад шийдсэн юм хийгээд үзээд болохгүй л дээ яах тийм үү. Тий.
Тэрмэрхүү нэг юм болсон. Сэтгэл зүй ер нь өмөлцсөн юм байна шүү дээ, тийм ээ. Тий, ингээд начин болчлоо гэдэг. Бодвол нутгийнхан л тийм яриа гэж үү. Тий. Яасаа гарт өнгөрөөсөн бол ихтэй бас болцохоор байсан юм л. Үгүй. Ерөөсөл худлаа байсан. Улсын наадам дөрөв даваад үзнэ гэдэг чинь одоо бас л за би бол өстой цолон төрөх юм байна гэдэгтэй бол одоо Батнот итгэлтэй болсон. Тэ яг хоо боломж байгаа маань одоо бэлтгэлийн хэвэл бас тавд авчих. Тийм боломж болцоо. Бүрэн дүрэн байгаа маань гэдгийг л олж ирсэн. Тэгээ эх жилийнх нь одоо 1024 барилдах гэдэг. Тэр жил өөрийгөө яаж бэлдсэн? Ер нь сайн бэлтгэл хийсэн шүү. Өдөр бэлтгэл ер нь 4-5 цаг тогтмол бэлтгэл хийдэг. Тэгээд ер нь их бэлтгэл хийсэн. Тэгээд тэр жил дорнотод бэлтгэл дараад цогцлоо. Ах маань цогцлох маань ер нь жил болгоно наадмын бэлтгэлийг зохион байгуулж өдөртөж бэлтгэл авч ингээд. Тэгээд тэр жил их гамтай жил байсан ба. Амар хөгжмал. Тэгээ ерөөсөө нэг хавар өвл намар нэг бэлтгэл хийцэн. Наадмын бэлтгэл дээр нэг жоохон бүхчүндэд нэг жоохон унтж байх юм жоохон муутай байсан. Тэгээ тэр жил хавар өвлийн бэлтгэл сайн байсан гэсэн бэлтгэл цөмөрцөн байсан болов гэж одоо бодоод идэв. Тэгээд сайхан барилдаж ямар ч гэсэн тачин болоод нэлээ ер нь гайгүй уужраад заавалчлаа. Тэгээ Батулзүйтэй тунлаа гэд. За ямар ч гэсэн болдгоо дээр барьцсан горт үцэнтэй гэд. За барилдаа эхэллээ. Өргөж мушиглаа. Энд чи ерөөсөл хамгийн ихний сонгоо билүү? Тий. Тэгэл ихний шодон дээр өөрөө шилдэлэр басан. Лацтай сонгоо. Аз шүү тийм ээ. Тэгээ сонгуулсан бол мөнгө ах дунахах уу? Дунахаас. Алсын сүүн энтер бол их сайн атгсан юм шүү. Ер нь тавихгүй шүү дээ тий. Ерөөсөө засвал 50-аас шууд барилдаа эхлүүлчихэж байгаа юм л да. Тий. Тэгэхгүй мөнгө ах чи эвгүй шүү дээ. Яг зүүн ташаага өгчих юм л. Зүүн ташаан дээр бас амар шүү дээ. Тэгэлгүй байх дээ. Одоо тэр үгээрээ таймер цөлмөрч ерөөсөө босоо байлаа шүү дээ. Мөнгө холт хөрвөлдөг. Таманад нэг гайгүй үзчих юм бол шүүгэн дөрмөрөөрөө энэ ордог тийм л байсан. Тойч бас аймаг сэргийн цолтой хөгжүүд бас сэрүүн байлаа шүү дээ. Авар хангаа Бадарч 62 Батулцээс одоо Батулцыг хэл бид ч бас юм үздэг. Энэ наадмаас өмнө чинь тоо ер нь загалны барилдаанд бас нэлийн хэд даваад таарад харцаг дандаа даваад исэн юм лээ шүү дээ ер нь бол тий. Ер нь би ерөөсөө давгүй ч уусаа юмар тавсан шүү дээ. Тэр яг ингээд нэг ганц нэг ингээд ганц хоёр аваад хахаар бас нэг жоохон шарлахж үзэл тэгэл унаад исэн юм лээ. Тэгээд үзэл унаад исэн. Тэгээ наадмаар манай нэг Батхуйг арслан за анараа чи одоо ер нь явж барилдахгүй шүү. Хүлээж барилдаа шүү. Тэгэл барь цонгоон дээр л барилдаа шүү. Сонгоч л барилдаа шүү гэдэг. Тэгэл би ерөөсөө гараад нэгч мөхийггүй наадмаар өстө хамгаалж зогсоор байгаа л тэгэл барь цонгоон дээр очсон шүү дээ. Зөвхөн юу мэдэх гэл одоо ёндоо мэдэх гэл барь цонгоон дээр шат игээл ахын зөвлөгөө түмэн зөв байж тээ тий. Бас гэхдээ ингээд наатамд барилдах гал гарч их залуу хүнд бол хажуугийн ах нар багш нар гэдэг энэ хүмүүсийн хэлж өгдөг энэ зөвлөгөө бас их чухал нөлөөтэй байдаг бах тийм. Тэр чинь айгүй чухал шүү дээ. Наадамч гэлтгөө барилдаан дээр ч гэсэн. За наад чи ингэдэг шүү. Тим ихтэй шүү. Одоо энэний жоох ингээд барилдчихвал бас гайгүй шүү гэдэг хэлчих юм болгонд ч бас нэг толгой юм аа. Энэ 16 оны наадам дээр 6-гийн даваанд тонхтой ер нь яаж барилдъя гэж бодсон. Гэхдээ яг бас нэг барь цонгоон дээр гайгүй барилдаадсан юм аа би бэлтгэл дээр. Сонгоны барилдаа бас сайн байгаад бас золгоон дээр гайгүй барилдаа. Тэгээд Батулцын замтай бас барь цонгоо хүртэл очоод. Тэгээд уул нь би алсын сүүг тавиулждаг байхгүй. За. Тэгээд Батулцыг яг нь баруун дээр мордоод харна. Мортохгүй яваад харна. Мордуулж хөмөрч хийж бодоод. Тэгээд мордохоор нь хөмөрөх гээд гэсэн чинь буцаад цавчаад мортчихдаг. Тэгээд ер нь бол жоохон ингээд алсын сүү тавилцсан чинь ингэж яагаад нэг салгаад
бас нэг сонгоод үтсэн бол бас яах байсан бэлээ гэж одоо бодоод идэх. Зүүн зах хязгаарын нутгийн нэг хүү ганцаараа хурцж улсын наадамд барилдаад одоо ахнар одоо томчуудын дэмжлэг гэж байхгүй. Тэгээд тонож барилдаал сайхан начин цолны усыг алхна гэдэг өөрөө бас их бахархалтай сайхан байдаг бах. Тэр нутгийн олон одоо 10 жилийн дараа начин төрлөөгөөд өөрөө чим их хөл хөөртэй сайхан ухтаж авч ив тухайд. Тухайд бол тэр бас л одоо өгөр хэлэх аргагүй сайхан байсан шүү дээ. Одоо баг тэр нэг 5 даваа төг тойрж явахдаа энэ тэр бол ер нь яг яаж тойрсон. Тэгээд юу болсныг бол одоо урагсаа самтгүй шүү дээ. Тэгэхээр ч нэлээ хөрсөн л байсан баг. Үнэхээр сайхан шүү. Тэгээ бас томж барилдаад аавна гэдэг чинь бас бахархалтай юм шиг тийм ээ. 2017-18 оны наадамд одоо 3-ын даваанд унсан юм лээ. Начин болчоод. Бэлтгэл сургууль жаахан 10 байсан юм уу? Тухайн үед ер нь ягаад тийм доогуур унчваа? Тэр жил би яасан юм аа. Хөлний хагалгаанд ороод. Өвдөгний хагалгаанд ороод тэгээ ер нь тэр чинь жил гарan бол нэг яг гоё болдгоо юм хэлээ л дээ. Бэлтгэл хийсэн ч гэсэн бас нэг энэ яг үе мууингаа суларцсан. Тэгээд нэг яг энэ хөлн дээр энэ төр мэгцэх хийхээр ингээд нугараад яваад өгдөг. Тэгээ би тэр одоо Батэрднаас чинтэй барилдахад бол тэр чинь юусэн ер нь жоохон муу байсан нэг сайн чи яанч бодоогүй. Тэгээ яг нэг сайхан барилдаж явчихсан. Тэгсэн яг нэг начин жиг босгодог штэ. Тий. Ингэж олж аваад ингэ босгодог штэ. Яг тэр босгоон дээр яг нэг муу хөлн дээр яг гიშгдэл таарал тэгэл тийш ягаал амар ус. Харин тэр сумын чулуун начин ундаг байсан жил бас их гайгүй сайн байсан. За. Тэгээд яг хоо дагмдуулаад унаад тэргэж харж барилдаа. Тэгээд даваа тэгээд эхлээд унцсан байсан ч одоо яг тэгээд тэгэл дахимаа өгөөд. Нөгөө чулуу хороотын барилдаа нар хол юм болсон юм уу ер нь? Хоёр нь тийм яг л тийм болсон шүү. 19 оны наадамд болохоор одоо найцтайгаа 4-ийн даваанд таарсан да тийм ээ. Одоо сэрэгцсэн антай. Тэр наадам ер нь бас их сайхан болж байлаа. Тэгээд тэр жилч одоо ер нь 18-аас 19 оны өвөл хавар онцгой гой сайхан барилдсан да олон хүн ч одоо өөрөө ч бас цолоо ахиулна гэж итгэл хүлээлгэж исэн баг тийм ээ. Тэр жил сайн байсан. Яагаад ч тэр жилиг ер нь их сайхан байгаадсан шүү. Барилдсан барилдаан болгонд бол ер нь гайгүй сайн барилдчихдаг. Ер нь давгүй сайн байгаадсан. Тэгээд 19 оны наадмаар бас хүнч бас их сайн байгаад хахаар бас наадмаар ингэж унчих гэдэг гэсэн бодол төрөд тийм ээ. За тэгээд тэр 2018-аас 19 оны улиралд ч одоо Монгол бахархлын өдрийн барилдаанд төрүүлэл тэрнээс хойш ер нь тогтмол шүүг төрөө үзүргээд сайхан дээшээ барилдаад одоо цагаан сараар хүртэл шүүгрөөд ерөнхийлөгчийн сомоор шүүгрөөд тэгээ хавар одоо наадмын сорилгод хүртэл төрүүлээд ингээд их сайхан барилдсан юм билээ. Тэгээ хоёлын Монгол бахархлын өдрийн барилдаанд төрүүлж исэн барилдааны шний харъя энд. Содон дөрс. Авраг чинь авраг болоод аврагуулсан жилийнхаа байсан шүү. Анхал барилжсэн баг. Тэгээ 5 дараа амлуулаад. Барьц барилал бол ер нь нэлээ ааглуулах маягтай болсон байгаа юм шүү дээ. Энэ виртуал маягтай байгаа шүү дээ. Тийм байна. Хоёр талдаа ээлжилж мордоод. Энэ одоо ер нь унган мэх үү? Тий. Энэ нэг баруун хөлөө хойрхон тавьчихдаг байхгүй юу? Мордуулахад. Тэгэхээр чи хүн чинь харж байгаа нэг мордохоор нь. Тэн дээр нь очиад байгаа юм шиг тий. Тэгтээ мордоод яг хөл тавьж амжиг байхад нь өмөрөхгүй бол эвгүй. Хөл дөнгөж мордохгүй хөл ирж яхад л өмөрөхгүй л. Хөлийг тавиад авбал эвгүй. Нэг тавиад зүтгэжүүл бас эвгүй шүү дээ. Тий. Виртуал маягтай. Оо бас нөгөө зүүн талдаа өмөрсөн. Тийм байна.
Шуудгнаас ер нь мөргөөл яг эвгүүтж явах дээр нь мөргөцсөн юм шүү, тэ. Бяртулж явал тэгэл тий хөмөрцсөн юм байна, тий. Тэр мордоод хөл гიშгэж амжааг багт л хөмөрч. Батүлзийсэн их бяртаа барилдахад хэцүү юу? Бяртаа шүү дээ. Тэр нь хөдлөхөд хэцүү. Аа. Одоо тэр яг мордоод 50 багт нь хөмөрчихгүй бол ингээд тийм байна. Гарч ирэх хөнгөн гаргаж ирж байсан юм байна, тий. Тэгээ бас ингээд дээгүр нэр их баяртай. Унахгүй гэдэг. Үеийнхнээс ер нь одоо та хоёр чинь бол одоо яг нас чацуу хоёр үзүр төрөнд үлдсэн биш. Танай үеийнхнээс ч ер нь одоо 90-ад оны их үеийнхэн гэж ярих юм бол бас барилдахад бас жаах эвгүй. За бас барилдахад нэг эвтэйхэн барилдаанд таарад байдаг гэвэл одоо хэнийг нэрлэх вэ? Одоо эвгүй гэхэр ч одоос одоо авраг мавраг байна да, шинэ авраг хангай бас бяртан ус чинь ер нь хэцүү шүү дээ. Аа. Бяртан ус хэцүү. Тэр нэвтэйхэн ч хүм алгадаа хэцүү. Бэлтгэл сайтай бол тэгээд бүгдээрээ л хэцүү болчтой баг тий. Ингээд энэ өвөл ер нь дараа нь одоо том барилдаан гэж ярих юм бол ерөнхийлөгчийн цом ч үгүрсэн, цагаан сар ч үгүрсэн. За тэгэл ер нь хавар тийшээ болох юм бол одоо буур аваргын нэрмжит барилдаанд үзүүрүүлээ. Тэгээ наадмын сорилгод төрүүлээд. Жилжингээ ер нь сайн барилдаад ахаар хүн өөртөө итгэх. За энэ жил нэг цоол ахих юм байна гэдэг бодол ер нь Батнавт сууж байна. Тий, яг хоо цол бол ахих юм байна гэдгийг бол яг тас бол мэдэхгүй байгаа шүү дээ. Эндээ сайн байгаа. Тэр чинь наадмд чинь бас сайн байгаад бас нэг бүдрэх тохиолдол хэмрээ бас нэг асуудал байна шүү дээ. Тэгээд бас нэг наадмын бэлтгэлд байгаа ч бодоод байхгүй. За энэ сайн байгаа. Сайн байгаа юм ч та. Гайгүй барилж байгаа. Тэгээд хаяа болохоор бас сайн байгаа жилээ мунчгүй даа. Тэгээд сайн юм бодогдсон шүү дээ. Тэгэл. Тэг яг наадмаар гарч барилдахтай л өсч юм бодохгүй. Өнгөр гоё юусэн. Хаана бэлтгэлээ болосон тэр жил? Одоо Төвийн Баян Чандман сумын тэр одоо сүүж уулаас хойшоо нэг амралтанд марх нутгаараа бас гарсан юм аа. Цогцол төрч. Начинтайгаа тэгээд бэлтгэлд гараад. Бэлтгэл сургуульч юу нэг бэлтгэлч юу нэг таарсан бас. Яг л сайхан таарч л тэр наад өндөрлсөн. Уул сэргэлт бүх юм л сайхан таарсан баг шүү дээ. Энд ерөөсөө баярыг донгууд татсан. Сарслах баярыг хасан шүү дээ. Донгууд татаад өөр аргын гисгэд 3 доо тийм. 3 дээр авцсан юм шүү дээ, тийм үү? Орнод аймгийн дашил болсон гэгшүүлсэн өгцөнгийн бок. Барилдаж үзээл гэж авсан л та. Аа. Сайн байхнаас нэг барилдаж үзээ. Наадмын өмнө ч гэж бодоод. Аа. Тэр жилээс ол авцсан шүү дээ, тийм үү? Тэр жил ач болсон. Сайн сүрэн ач. Сангин ачин сайхан мөх шүү те. Бас томондог бяртаа шүү дээ бас. Аа. 2 гармаар золгоон сентрал. Тэсэн жамбал дөржоор 5 шөвгийн 4 сэтгүүлч үлдлээ. Оо сэрэгтэй 5 дээр тунсан шүү дээ нэрээ. А тийм байна те. Сэрэгтэй 5 дээр тунсан. Та хоёр ч тэгээд үеийнхээ барилдааныг хэвээр баабыг мэддэг бах та тий. Тэг. Ямар англи бэлтгэл дээр сүгэлдэж. Ямар хөдөлгөөн хийвэл яах гэж нэгдгийг тэгээд уншчихдаг байлгүй. Абер таах тий. Яг нэг зүүнээс цолгоод мөргөд хөдгөн штэ. Тэрнээс өмнө юм хийгээл гэж бодчих. Арга тэгээд бас нэг барилдахгүй байжгаад наадмын сорилгоор гарсан шүү. Тийм жил. Авраг энэ үед бас жин их байжээ тий. Тий. Ер нь жоохон жингээ хасж хагаад наадмын төхөлөө жингээ буцаад тавьчихдаг шүү. Тий. Сорилгодоо төрүүлчлээ. За тэгээд л одоо 19 оны наадам ер нь тухайн жилийн тооцоо ер нь ямар байсан? За би 5 дээр тэнтэй 6 та тэнтэй ер нь тэр хаваарч одоо тонж барилдах болов гэдэг одоо хаамгаа ер нь хэр гаргаж ив. Яг 5 дээр бол за одоо ер нь тон гэдгийг бол мэдчихсэн. 5 дээр бол яг гайгүй тоноод барилдаж байгаа. 6 дээр ч бас тон гэдгийг бас өнгөдөө бас тооцоол байсан. Тооцоол байж төлцөө 2 гарч ирэх юм бол яг 3-аас нам авах магадaltaй. Тэр хоёрын нэг нам авах юм бол нэгэнт нь маргалт тунж тарах юм байна гэж боддог. Очсон.
Тэгээ хангаа чинь 5 драмчдаг хаа. Тэн сэрэн тогтхыг амлаж аваад. Тэгэд Батулзүйтэр ялцдаг тунсан. Тэгээ Батулзүй харцгаа Батулзүй цаанд хоёр ч одоо тэр жилийн бас заал танхимын барилдаанд ер нь 2 3 таарад бас ер нь өөрийн чинь даваа арай илүү байх шиг байсан уу тухайн жил. Тий, би нэг надад өмнөх нэг хөлтөл унтсан юм. Айхтар зүүн хөлтөө шүү дээ. Тий. Тэгээ айхтар зүүн хөлтөө унтчаад. Тэгээд за ямарсан хөлтөлөхгүй золгочмор байна гэж бодод. Ер нь нэг хөлтөлөхгүй л нэг жоохон хөлөө хойно тавь золгоод байсан. Тэгээ нэг барь сонгоод одоо энэ жил одоо надад тэр сонгоод боохол гэдэг. Сонгоо ортол ямарсан тэгээд. Дэс чи гэж бодод. Тэгсэн сонгосч яа Батулзгийн талаар дахиад бачдаг. Тэгээд яа тэгээд нэг арай хийж нэг юм салгаж аваад сонгооноос нэг болторч аваа өөрөө сонгоод байсан. Бас нэлээд болоод хийжсэн. Би нэг шахаж татаа зүүн дангаас шахаж татаад ер нь гаргаад ирсэн чинь яг цаана хүн тулаадах ч тий. Яа. Хоцороо яг цаана явж идэг таараад. Яг мөхийгээд ингээд мөргөө төгөж явах ч юм уу ер нь яг барилдаан үргэлжилж сайхан явж байгаа цааталт ингээд нэг хүн туулахад тэгэл хүн тэнцвэр болчтой байхгүй юу? Тэр ч бас хэцүү шттэ. Тэр ч бас нэлээд бодож ич тэр бяртай хүчтэй хүмүүсээс ч нэг юм аргалж ич нэг юм хийж оруулж нэг гаргаж байгаа юм дээр тэгээд тийм болчихлоо. Тэгээд улсын наадмын зураагийн даваа гэдэг чинь хэцүү шттэ. Солны даваа тийм ээ. За хоёул тэр 19 оны наадмын нэг иргэнд орсъя да харж. За хэн давсан цолоо өгдөөгээд үлдээсэн гэлөө. Тий. Өвдгөн дээгүүрнэр нь хавирсан юм байна даа баг тий. Барт сонгоод шахаж татхаа ерөөсөө болдгоо. Дахиад шахаж татвалдгүй ингээд суллаад гоё мэдрээд ирсэн юм тий. Тэр болдгоо тэр нэг мордоод үзье гэж. Бас сонгоод нэг хэсэг удсан юм ааж бас тавихгүй бас. Үргээд. Эндээс нэлээд хүч гаргасан баха. Тэгэл амар бас муудсан шүү. Тэгсэн үү? Тий. Энэ нэг 5 мав дээр энэ тэр бас нэг айгу хүндүрэл дэгийг болохоор огцомцсон байж магадгүй ч гэдэг. Гинт хүч ухаад ирэхээр энэ үед ер нь жин хидтэй байж одоо нөө 25 6-тай л байсан. Шууд гин тэр амархан алдчих гээд идэх шээ. Тийм үү. Яг ингээд алдчих гал нэг иймэрхүү ирчээл нэг 2-3 хаацчаад одоо дахиж сонгох юм бол ер нь плаш хийж байгаа. Стаа чангасан да. Тэр наадмын төрөө хөхөд ихч дээр гарч ирсэн дээ тийм үү? Чангасан. Нороо нэг сонир болцсон байсан шүү. Тийм үү. Улсын чин анараар долоо удаач их шөвгийн дөрөвчд гарч үлдлээ. Долоогийн даваанд тоёрч бас тунсан биз дээ. Тий. Их өндөр гарч ирж. Хүчтэйч бууж иж тэгээд энэ дэр ер нь долоо дээр бас яад нэг гэж бодож ив тухайд. Би 6 давсан чинь 6 давчид байжсэн чинь төрүүлч хэм санагдаад болдгоо. За. Тий. Төрүүлчих гээд байгаа юм шиг санагдаад болдгоо. Ер нь хүмүүсийг гад яаж хайна гэдгээ чинь тэр гайг тооцоолоо ер нь. Тэгээ санагдаад. Тэр бас нэг жоохон юу болсон гэж боддог. Ингрийн солуулаад энэ өндөрт гараа зогсож ийн гэдэг сайхан байдаг багт. Сайхан. Тэгээ гол нь бас нутаг ус аав ээж бүх юм ингээд дуудуулаад энэ Монголын бас нэг төр төсний том баярт бас ингээд гаргагдчих бас их сайхан. Ерөөсөл энэ одоо тэр нутаг орны ард түмэн намайг ингээд дэмжтэйг сайхан буянтай хүмүүсийн бас нэг итгэлийг алдчихгүй сайхан барилдчих гэж бодоод тэгэл барилдаж байгаа. Тэгэл тэрний бас нэг итгэлийг алдчихгүй шиг бас нэг шөөгрөөд ингээд цолоогоод энэ нэгтгэж бас нэг бас олон жилийн ингээд нэг хурд нэг дарамтнаас гарч явах сайхан. Тэр байх тийм ээ. Амжууттайгаа нэг ингээд тойроод явж явахгүй хүмүүс сайхан байдаг л байна. Энэ тойрж ер нь явж байгаа энэ мөчл хамгийн гоё. Хүмүүс ингээд шуугаад ингээд дэмжиж ингэж хамгийн сайхан хүч нь энэ л.
дахиад нэг мэдэрч дахиж мэдрэмээр санагддаг тийм л зах зогссон шүү дээ. Тэгээ энэ наадмын дараа өөрөө чинь 7-гийн даваанд хийсэн бүхөөс бол хоройтой байдс илэрч одоо цол мол нь хураагдаж та нарт одоо цол нь нөхөн олгогдож заан цол хүрсэн тийм ээ. Тэгээд заан цолоо одоо нөхөн олгохоор боллоо шүү гэдэг мэдээг яаж авч ив? Энийг ер нь яаж хүлээж авч ив тухайд? Одоо дэлхийн бүх спортын төвхөнд байгаа шүү дээ. Тэр төрүүлсэн бүхөөс илэрх юм бол тэр мөнгө авсан бүх нь алт авдаг. Тэр өсрөл нэг хайхтар бол нэг баярлаж энэ төрлөөж яваагүй. Тэгээд яг төрөөс ингээд өгч байгаа цолыг ч одоо тэгээд бас сайхан хүнтэл шутрагс байдаг юм бас тэг шутал авсан. Тэрнээс одоо магадгүй би тэгж таараагүй бол тэгж барилдах байсан энэ төр гэж бол бодог. Тэгтээ түрүүл барилдаад даваагүй тийш барилж чадаагүй юм ч одоо тэрэн дээр ямар тийм юм яриад бодоод явдаг ч бас муухай шүү дээ. 20 оны наадмын 4-ийн даваанд илүү одоо Баян хонгорын мотор шгарслантад харсан баг тийм ээ. Тэгээд өвдөг шороотсон. За 21 онд хөдлөө одогт болсон залуучуудын холбооны 100 жилийн барилдаан. За тэр чинь ч бас тухайн үедээс ол болгоно гэдэл яригадад байсан. Тэгээд доол олгогдсонгүй. Тэрэнд 5-ын даваанд одоо энэ ховдын бат сайхан арсланд өвдөг шороотсон. За тэгээд тэднээс одоо мотор шгарслан бат сайхан арслан гэдэг бүхчүүдээс мөн одоо 20 50-аас илрээд. Ингээд үндсэндээ бол одоо 19 20 21 оны одоо энэ 3 барилдаанд одоо бас нэг иймэрхүү асуудалд орооцолцсон хүмүүст унчжээ. Тэгээ эн чинь бас олон жилийн хүч хөдөлмөрөө шах хүчил өнөөдрийг хүрж яваа. Тэгээд ийм цэл залуу эд байгаа дээрээ тэгээд бас нэг иймэрхүү юмд орооцолцсон улсуудад унаад ах юм жоохон харамсалтай байсан. Хэцүү шүү дээ. Тэгээд ер нь тэгээд үлдээ бараг тараад унсан бүхт бит топ илэрч гэсэн гэж боддог шүү дээ. Одоо бит илэрч гэдэг яачсан. Тэгээ энийг чи юуса хүмүүс одоо ингээд топ-ээс өвчнөө бүхчүүд байхад би одоо нэг юм хэлмээр санагдав. Ганц оюун болт хэрэгэлсэн юм чи тэр өнөр бас л тайрлаа шүү дээ. Тэглээ. Тэгээ энэ чи ганц оюун болт хэрэг чи хэрэглээд энэ Монгол хүчийг завхааруулаад байсан бол бас яах вэ? Тэр чи өвчнөө хүмүүд хэрэглээд энийг чинь бас энэ шудраг өрсөлдөөн гэдэг юм чинь үгүй хийгээд энэ бүхэнд бас завааруулаад явж өвчнөө хүн байх шүү дээ. Тэр болгоныг энэ төр одоо зөв шударгаар шийдэх хэрэгтэй шүү дээ. Ганцхан хэрэгэлсэн юм шиг л одоо ер нь нэг хүнрээ хаадаг гэж хандлаа шүү дээ. Тэгээс илрээд нэг 2 сарч хүрээгүй хүнийг бол улсын наадманд барилтуулж энэ одоо бас л Монгол бүх одоо ер нь допинг гэдэг энэ зүйлтэй одоо хавтгаар нараад тэмтлээ шүү дээ. Харамсуур шүү дээ. Бид нар ч яг одоо нэг энэ цаг үедээ барилдаа сайхан барилдаа ингээд дуусна. Энэ дараагийн залуучууд гарч иж байгаа залуучууд энэ төр одоо ер нь бүгд л хэрэгэлт юм байна гэдэг ингээд ойлгочвол яах вэ? Энэ байдлаараа л ирээдүйд бүрхэг биш тийм ээ. Би энэ жил бол нэг хүнээс илэрч байгаа гэдэгт бол санал нийлэхгүй байгаа юм нэлэхэд. Хардах хэрэг нь байгаа шүү дээ. Ер нь бол яг наадмын дараа шууган их л явсан л та тийм ээ. Тий. Ер нь өөрийнхөө хувьд жишээ нь одоо нэг бүх нэг жил тэр нь бэлтгэл сургуульд уураг витамин тэгэл бэлтгэл рүүгээ явах хэрэг бензин тоос гэл ингээл хоол унд гэд ботоод үзэхэд тэр нь ойролцоогоор хэд орчим төгрөг зарцуулдаг бай. За нэг сард бол за нэг дундчаар нэг зана 2 сая 500 мянган төгрөгийн урагтмын хэрэглэх баг. Тэг отоод нэг 20 30 сая төгрөг 50 60 сая төгрөг бол биетэй бол зарцуулахгүй бол хүн сайн барилдахгүй шүү. Өнөө жилийн ардын хувьсгалын 101 жилийн он баяр наадам сайхан боллоо. Олон сайхан бүхчүүд цолоо сайхан цолон төрлөө. Тэрний нэг нь бол одоо өөрийн чинь найз Сэрик одоо Монгол улсын харцаг заан гэдэг цолнуудын давааг бол одоо сайхан алхаж ингээд сайхан өөртөө чинь цол ижилсээд ирлээ. Найзыгаа ер нь тэр зааны даваанд яагаад авъя гэж бодсон юм тийм ээ. Ер нь хоёулаа тус тустай барилдчихвол бас
Хоёлааш 7 авчих байсан юм билүү хүн мэдэхгүй тийм. Ер нь тэр талаар нэг ярих юм бол юу хэлэх вэ? Тэгээ яг хоо 19 онд наадмын 4-5-аас нөлөөлсөн. Дээрээс нь бас миний одоо ингээд ганц нэг хүн ингээд авдаг болсон бас зэрэгтэй холбоотой. Бас өдөртөө яваад зэрэгтэй холбоотой. Энэ бол миний одоо бэлтгэл сургуульд юу гэдгийг бүхэл зүйл төр ингээд хамт байж идэг. Сайн муу бүхэл зүйл төр ингээд хамт байж идэг. Яг бэлтгэл сургуульд энэ яс миний бэлтгэлийг ингээд зөв бэлтгэлээ биенийхээ бэлтгэлийг эрэлж хүрслээд энэ зэрэгтэй явдаг. Тэгээд амьдрал дээр ч их сайхан нөхөрлөж чаддаг. Биендээ тэмтэй тустай бүхэл зүйл ингээд хамт байдаг. Үнэхээр миний сэтгэлд би авч өгнө гэж юу бодоод идэвсэн. Тэгээд зөв би авч өгнө. Өдөр 19 оны наадмын 4-5 дараа найз нь чамаас солны тоонд боломж олтон бол авч өгнө гэж хэлсэн өөр. Тэгээд яг 7-гийн дараа мохгүй тэр ерөөсө бодогдоод болдгоо. Тэгээд цэрэг гийг үлдээсэн бол би бодоодсэн юм хангаа авах. Авчиж магадгүй цэрэг. Тэгэхээр ч бас эвгүйч тасрах магадлал өндөртэй байхгүй. За би бодвол би бодвол авч өгье. Хэлээг байсан өөрт нь. Ерөөсөө хэлэхгүй. Тэр шүүр наадмаар юус яг хажуудалтай одоо тав тэр шиг ингээд суудаг байхгүй. Тэгсэн ингээ харсан чи бас л нэг тусалт хэмжээд авах юм байхгүй болохоор бас өрөвдөө. Тэгээд тэнд аав ээж ах дүүнөр ингээд бас 9 цай бас нэлээ ер нь хүн дагадсан юм аа тэгээ. Тэгээд найз одоо яах вэ? Хүний сүн олон жил найзсан найз юм. Би ямар тусалж чадахгүй шинэ хөрлөх яа гэдэг. Тэр нэг хэлсэн хамаагүй үцээж. Тэгээс би нэг жоохон сул байсан юм бас наадмаар. Наадмаар. Их гайгүй байж байгаа наадмын солилгоор энэ их сайн байж байгаа. Жоохон гизгүүл гэдэг нэг жоохон их сул байгаад байсан. Энэ 4-5 удаа их хүнд барилтайсэн шүү дээ. Тий. Тэгээд юм заавч дээш яа тийм л тоо. Тэн дээр нэг цэгийг дээш нөцүүлчих гэж бодсон. Тэгэл ихэн Батчулуун ачин дээр манай нэвтрүүлэгт орохдоо ярьж байсан. Энэ найраа гэдэг байгаа юм чинь л одоо ерөөсөө манай энэ монголчуудын нүүдэлчин ахуй соёлоос л үүдэлтэй юм шиг надад санагдаад байдаг. Яагаад гэвэл одоо манай монголчууд ингээд хөдөө нутагт ингээд нэг бууцсан дээр байж исэн айлаа хаяад нүүдэх, аваад л хамт нүүдэх. Хэрвээ хаяад нүүх юм бол харуу утсан дээр хаяад нүүлээгээд амтаахт их дургүй байдаг. Холын замд явж байхад хань нөхрөө замын дундаас хайдаг. Заавал хамт тавьдаг. Тэрэн шиг нэг цаг үед барилдаж яваа даах дүүгээ найз нөхдөө за энэ маань одоо ингээд гоцроод үлдэх нь байна шүү. Гэдэг манай монгол хөгчүүд сайхан биенээ дэмжиж ингээд цолны усаг алхуулдаг, цол ахиулж өгдөг. Ийм уламжлал байжээ. Тэрийг нь орчин үед арилжааны хэлбэрч хилжүүлээд одоо энэ найраа гэдэг энэ айхтар бас энэ хар бараан зүйл рүү оруулаад ирж. Уул нь уулын чи их сайхан юм байсан гэж ярьж ийн л да. Тэг би бодож исэн хоёрын 7-гийн даванд бие биенээ авч өгдөг, тэр 4-гийн даванд бие биендээ өгч авдаг чинь. За одоо энэ хоёрын энэ бол Батчулуун ачны ярьснаар бол арай нэг тэр найраа гэдэг гаруу арилжааны хэлбэр рүү ороогүй хуучин цагийн тэр уламжлалыг ер нь хадгалж харуулсан юм болов уу гэж ойлгосон шүү. Тэг яг хоо сэрэг миний ордоос бол яг л нач шиг шийдвэр гаргах байсан. Тэг магадгүй би явчихгээд 7-гийн даванд хилцсэн бол үгүй гэж хэлж чадахгүй. Тийм л нөхцөл байсан л да. Тэгээ өөрөө чинь одоо найзынхаа цолны мялалга наадамд Баяуулгад очиход тэр нутгийн ард түмэн гөөмөн сайхан хүлээж авч байна. Тий. Баяуулгийн хүнд зэрэг мөсөн шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. За. Одоо тэрнээс илүү хүндэтгэл гэж одоо тэнд чинь байхгүй л үү? Тэнд чинь гавья туссан үнэхээр бас нэг гоц амжилт үзүүлсэн хүмүүс тэр хүнд зэрэг гэдэг шагналыг авч байгаа шүү дээ. Араг манай өнж аваагүй хаа тэр хүнд зэрэг нэга. Тийм л өөрт чинь нэг юм гэж. Өстө цаг хүлээж авсан. Хүн болгон
бэлэгдэл өрөөлөө хайрлж. Үнэхээр сайхан байсан. Ер нь эр хүний хувьд за барилдааны хувьд бол одоо гоцхойд сайхан авьяаслаг мундаг барилддаг бүх энэ бол одоо арт хүн мэднэ. Эр хүний хувьд ер нь ямар хөө эр хүн бэ? Ингээл нэг хаяа нэг таарахад юм уу ингээл уулзаа нэвтрүүлэг юм хийхэд бол их сайхан цайлган цагаан зантай инээд алдсан л залуу байж идэг. Ер нь яг нөхөрлөхөд яс чанарын хувьд хэрэг ирвэ? Сайхан ирвэ шүү дээ. Бас нэг хүнд хар буруу санаад янз янзын юм энэ хийгээд явахгүй өөрөө бас нэг ер нь би бодоод баяуулгын нэг бас нөхөрлсөн найз гэсэн хүнтэй хэсэг сайн хүмүүс гэдэг болж боддог. Энэ баяуулгын мөхчүүдтэй ч гэсэн би ч гэмгүй сайхан нөхөрлөөд найз нөхөд ахтуу нар гээл явдаг. Тийм байна. Ер нь анар зааны хувьд бас олимпийн бус спортын төрлүүдээр бүх юм барилдаануудаар бас нэлээд сайхан барилдсан. Заримаар нь дэлхийн аварга болсон баг. Энэ талаараа зогс дурдах юм бол. Тэгээ яг бүхэн нэглээ олон төрлөөр бас барилдлаа. Тэгээ нэг дэлхийн 3 төрүүлсэн байдий. Тэгээ Казакураш, Узбек кураш, бустай барилдаан гээд. Хамгийн сүүлд 19 онд Казакурашны дэлхийн авахт. Тэр ус нэмэгдсэн хэлээр амжид. Сая бустай барилдааны дэлхийн авахс хүрлээ аваад ирлээ. Цолон танах, амжилтандаа ханах бол арай болоог байгаа гэж би өөрөө ч боддог шүү. Хайггүй л гэдэг. Нас залуу шүү дээ. Бэлтгэл сургууль одоо хойшоо бол бас улам чамбар болно өгөхөөс биш арай ханах болоог байгаа гэж бодож байгаа. Тийм учраас одоо бас тавьж байгаа зорилго юу байна өөрт? Гэхдээ яг ямар ч байсан нэг цаан цолоо нэг батлна шүтж байгаа. Эхний хэлжинд. Цаан цолоо батлаад бас нэг албан ёсоор долоод авчи гэж бодож байгаа. Энэ жил бол бас нэг тэгж бас тийм бод байсан. Бас нэг албан ёсоор нэг долоод авахгүй бас энэ цол магадгүй одоо томдчих магадгүй гэж боддог шүү вэ. Тий. Тэгээ нэг албан ёсны тий нэг 500 бүхтэг долоод авчмаар бодол байна. Тэгээд болж өгөөд бэлтгэл сургалтын хэмэл дэшээ сайхан барилдаад цол ахиагч боломж байгаа гэдэгтээ би өөртөө итгэлтэй байна. Тэгээ нэг зүйлийг асуухад одоо энэ бүх үзчихэхэд манай бүхчүүд дотор барилдаан гоётой улсууд байна. Зан характер сайхантай улсууд байна. Үзэгчдийг бас жоохон стресс нерв төлдөг улсууд байна. Өөрөө чинь хараад байхад их тийм годөггүй нэг тийм олон таван зангүй хүн шиг санагддаг шүү дээ. Ингээл хөндлөнгөөс харж байхад хүнтэй ойролцоо ончвол нэг маргаад байхгүй нэг дахиад барилдчих маягийн юмн дээр илүү үсээ тайлчаа яваад өгдөг ч юм уу. Энэ зан суртахуун ер нь өөрийн чинь яг унган зан уу? Энэ Монгол бүх өөрийн чинь ингэж хүмүүжүүлсэн одоо юу? Гэхдээ яг энэ одоо хүн бол яг ингээд унсан давснаа мэднэ л дээ. Тий, унсан давснаа мэддэг. Угаасаа тэр барилж байгаа юмсан. Тэрэн дээр тэр бол ер нь маргаад ч юм уу, мэгзэт ч юм уу тэр өвчнөө хүн тэрийг харж байгаа шүү дээ. За нар унснуу давснуу юу болсон ийсэн гэдгийг тийм нөхцөлд одоо гараад хүний нүдэн дээр хил барилдчихэж хүн мэлзэж мэгзээд байгаа нь бас муухай л та. Тий, тэрэн дээр ямар барилдаа нэгээр дуусах хүчлэг гэж хаяа боддөг шүү дээ. Тийм бах. Тэр үл гэхдээ ер нь бүх хүн болгоны бас нэг сайхан баримтлаад явмаар зарчим юм шиг санагддаг л да. Хүн хүний бодол бас өөр байдаг байлгүй тийм ээ. Хайш яран яач байгаа шүү л гэсэн гэж. Тий. За ингээд нэвтрүүлгийн маань бас урилгыг хүлээн авч цаг заваа гаргаж ирж сайхан ярилцсан заандаа их баярлалаа. Тэгээд одоо өөрийн зорж мөрөөдөж яваа заан цолоо батлах, өөрөөрөө долоод авах. За тэгээ цааш нь ахиулах. Одоо тэр зорилгодоо заавал хүрээрээ гэж хүсэн өрөөх байна. Тэгээ хэзээ нэг өдөр одоо төрийн наадмынхаа төрөө өсөд хүрч Дорнод Монголын дард түмнээ сайхан баярлуулаарай гэж хүсэн ярив. За баярлалаа. Тэгээд бас энэ олон сайхан бөхчүүдийн бас бүхийн бас нэр сүрхийг сайн сайхнаар харуулж яваа бас танд болоо. Танаас энэ нэвтрүүлгийн хамт олонд бас маш их баярлалаа. Тэгээд бас намайг бас тоож бас энэ зөвхөн сайхан нэвтрүүлэгтээ хөрж оролцуулсанд баярлалаа. Тэгээд манай найзуудтай манаас сайхан найз шиг хүний нөхөр шиг аас нэг ах шиг жаргал зовлон бүхий л зүйлд хамт ингээд бид бүхнийг
чин сэтгэлээсээ дэмжиж байдаг бас галсанх Батонголог хоёртоос бас маш үнэхээр баярлж явдаг шүү гэдгийг бас дараа хамт олон бас бид хүмүүс хэлмээр байна. Тэгээд бас наваа дэмждэг бүх сайхан бүх таарт Монголын ард түмэн болон дорд нутгийн тал нутгийн бас зонголондоо бас дэмжиж хайлж өгдөгт нь бас үнэхээр их баярлж явдаг. За баярлалаа. Тэгээд эрхэм үзэгчтэй гүндүүгээр нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Дараагийн дугаараар эргэн уулзтлаа. Баяртай үзэгчтэй.